За энэ дагалтж байгаа хөлөд төр бас анхаарах юмнууд байна. Бид чинь хаврын чуулганаар хэмнэлтийн хууль баталсан. Төсөв маань хэмнэлтийн хуультайгаа зогсож байна гэхээр бас жоохон хэцүү. Ялангуяа яамдууд нэмэгдчихсэн, дээрээс нь удаагийн агентлагууд нэмэгдчихсэн. Тэгээд ер нь бол хэмнэлтийн гол харуулах төсвийн гол үзүүлэлт бол урсгал зардал байх хэрэгтэй. Гэтэл урсгал зардал нэг их 80 гаруйгаар одоо ингэ нэмэгдсэн байх юм. Би Наранбаатар гишүүнтэй санал нэг байна. Засгийн газрын үйл ажиллагааг хянах чинь төрийн аудитын хуулиараа явж байгаа. Тусгаалсан хууль гаргаж одоо засгийн газрын дотор ийм хяналтын чиг үүрэг юм байгуулах нь бол хуультай сайн нийцэхгүй байх гэж би ингэж бодож байна. Яг тэгвэл засгийн газрын хэрэг эрхлэх газар мониторинг дотоод аудит байхаар хуультай шүү дээ. Тэр хүрээндээ засгийн газрынхаа одоо агентлаг яамд дүн шинжилгээ хийгээд явах ёстой. Ганбатар одоо хуульч үнийг бас зөвлөхгүй да. Энэ талаасаа энэ бол болохгүй нэ гэж харж байгаа. За мөн дагалт хууль дээр тэр нэг тусдаа одоо нэг 20 хэдэн хөрөнгө оруулалтыг л одоо сонгож аваад энийг одоо тогтоолоор хэрэгжүүлэхэд заасан байна. Одоо ямар нэг хөрөнгө оруулалт хийж болдог, ямар нэг хөрөнгө оруулалт одоо хийж болдог юм. Энийг нэг одоо тэр тогтоолоос хасхын зүйтэй юм болоо гэж бодож байгаа юм. Хоёрдугаар тэр миний яриад байгаа тэр нэг хөгжлийн банкны эрх хүн төлөгдөх гадаа зээлийн төлбөрийг дахин санхүүжүүлэх засгийн газрын баталгаа гарах асуудлыг бол ер нь энэ удаа байлах хэрэгтэй. Эхлээд тэр зээл авсан нөхдүүдийн асуудлыг шийдэж хэрэгтэй. Ингэвчл хинч төлөхгүй шүү дээ. Морал хазард гэж байгаа нь тэр олон улсын хиллэгээр сан эдийн засгийн хиллэгээр бол үүсэх байхгүй да. Төлөхгүй байх сонирхол үүсэх байхгүй юу? Ингээл одоо болчих юм байна. Төр баталгаа гаргаад төлчих юм байна. Ямар нэг байдлаар одоо болзаар үз болох юм байна гэж. Ийм л юм болох гэдэг учраас би тусдан санал хураалгах юм уу одоо яах юм дагалт хуулиудыг гэж танд хэлэх гэдэг юм л да. Одоо багцаар нь ингээл явчих юм уу? Энийг бол анхаараарай.